Үзэгчтэй, энэ бас их нэг сайхан халуун усны газарт таарлаа. Тэгээ ингэж юм л та. Ерөөсө цахилгаан эргэлэхгүй. Ингээ сайхан нар, сайхан нарны энергиг аваад ерөөсө энэ мэн өөрө усаа халаачдаг. Цахилгаан байхгүй, цахилгаан эргэлэхгүйгээр одоо ингээ сайхан халуун ус гаргахдаг хэрэг их гайхалтай сайхан санагдчихэд. Тэгээ энэ Дархан сумын 1, 2, 3 дугаар багийн ард иргэд бол одоо энэ хүү халуун усны газар ирээд ус сасанд орно. Айгүй химэлттэй. Эдийн засгийн одоо асар сайхан химэлттэй. Бас их аятайхан байна. Манай одоо Монгол орн чи өөрө нарлаг монгол шүү дээ. За жилийн бараг 200 илүү гаран одоо хоног нь бол нарлаг байдаг. Тэгэхээр одоо Монголд бас сумдуудад яг ийм жишгээр халуун усны газрыг шидэж өгөх юм бол бас эдийн засгийн хувьд одоо захилгаан хэрэглэхгүй химэлттэй юм болов уу? Тэгээ бас Монгол орны өнцөг бүлэн бүрт суугаа сумдын ард иргэд болон за бизнес эрхлэгч нар бас яг энэ технологиг судлаад бас сум орнд нутгатай нэвтрүүлэх юм бол их зүгээр юм шиг санагдлаа. Монголчуудтай Монгол эх орныг танилцуулах зорилготой Монгол Баатарчин сумдаа сайхан амьдрыг нэвтрүүлэг мэн Дархан Уул аймгийн Дархан сумаас үзэгч та бүхэнд хүрч байна. За ингээд Дархан сумын 1-р багийн нутаг дэвсгэр дээр одоо өрхийн туслах ажхуй эрхэлдэг Цэрэн дөржих гэдэг айлын бас хүрэлцэн ирсэн байгаа. За ингээд үүдэр ороод ирсэн нийл шувуу гахаа ерөөсөл маш олон одоо сайхан одоо жигүүртийн шувууд. За жигүүртийн шувуу юу ахав дээ зарим нисгүй штэ. Шувуудтай ийм айлд ирлээ. За тэгээ энэхүү айлын мэн одоо гэрийн эцэгтэй Монгол улсын сэлийн тэрмийн ажилтан Дэлгэрмаа гэж одоо ийм сайхан ихч байна. Дархан сумын 5-р цэрлэгийн бас дуу хөгжмийн багшийг хийдэг. За тэгээ танд бас өдрийн мэндийг хүргэе. Бас та өөрийгөө танилцуулаач тийм ээ. 5-р цэцэрлэгт бас хэдэн жил ажиллав? Бас их олон жил ажилласан юм шиг байна тийм ээ. За баярлалаа. Ингээ та нарт энэ өдрийн мэндийг хүргэе аа. За ингээд би одоо Дархан Уул аймгийн 5-р цэцэрлэгт одоо би дуу хөгжмийн багшаар 27 жил ажиллаж байгаа. Усад бол 30 жил ажиллаж байгаа. Аа тэгээд одоо энэ ажлынхаа хажуугаар бас одоо аж ахуй одоо эрхлээд амжилт шууд хийгээд одо хүүхдүүд бас юм зааж байгаа юм чинь одоо буу дуу хөгжин бүжиг зааж байгаа айлхан амтын шувтаа хүртэл бас ингээд бас бүжиг дуу ингээд заага ялдсан байгаа юм да. Тэгэхээр их сонирхолтой байна л да. Сая түрүүн таныг одоо цэцэрлэгт бол одоо маш олон дугуулan одоо хичээлүүлдэг тийм ээ. Тэр 4-5 настай хүүхдүүд тэгэл үндэсний сайхан олон төрлийн хөгжмийн зэмсгий зааж байна. Тэгээд бас ажлынхаа хажуугаар одоо энэ өрхийн сайхан туслах ажхуудаа бас энэ зарим шуугандаа хүртэл одоо бүжиг бүжиглэхий заагаад өгчихсэн гэдэл одоо энэ нутгийн юм шуугаад байл дээ. Яагаараа энэ шуу ингэ бүжиглээд байдгийн одоо ямар шуунд та бүжиг зааж ив? А юу засад яруул гэд одоо энэ мада гадаа байгаа. Одоо энэ л болохоор айгу бүжиг заагаад одоо хүүхчийг л одоо заадаг юм шүү дээ. Айгу 1 2 3 их хэвшинэлд ингээд хөлмөл хөдөлгөөл дараач болгочих ингээд хөдөлгөөл зүгээр сүйд болд юм байгаа. А одоо би бол 5-р цэцэрлэгт болохоор нөгөө төрөлсөн дугуулн 5 төрлийн дугуул ажилуулд юм байгаа. Үндэсний хөгжмийн дугуулн уран нууралд бүжиг дуу гэдэг ингээд олон төрлийн дуу одоо ингээд дуугалан ажилласнаар одоо хүүхдүүдийн авьяас хөгжиж одоо нөгөө ном авьяас хөтөлбөрийн дагуу өнөөдөр одоо хүүхдүүдэд хөгжүүлэг явьж байгаа. Тэгээд бас ажиугаар нь бас гэртээ ирээд одоо бас айгүй энэ хяруул галуу нуугас дахиандаа бас айгүй бас юм зааж өгнө. Юу нуугас болохоор их хэрүүлч штэ айгүй. Оо чаа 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 ингээд зуураад байна айгүй. За утаагийн дээр хоол ундаа идэрийн би дээр гэхээр чинь урдас чинь багаал ингээд зүгээрсэн. Одоо хэдлээ имэдлээ гэдэг юу гэдэг юм уу гэдэг айгүй. Урдас юуред идэв штэ айгүй. А засыг царуулж болохоор би бүжиг ингээд анх ингээд нөгөө дамдрам дамдрам дамдрат баан гэж хэлсэн чинь ингээд хараал ин сотгон гэсэн байхгүй. За энэ яг заавал юм сурах юм байна гэдэг бол очиод бүсэн дээр нөчөө ингээд зогсон чинь нэг чинь гал ингээд дуугарч байна. Төнгөд нь дамдрам дамдрам дамдрат тангал ингээл гэсэн чинь ингээл далуулж боловч хөдөлгөөр бүхнөөс хөдлөл харна. Юу бүсэн дээр нөчөө зогсоол юм гутал дагаад ингээд хөдлөж байгаа байхгүй. Тэгэл аялал байн гутал яг дууны хаанд бүжиглээл ингээл бүжиг зааж үжилсэн баган засаа яруулт. Одоо тэгээд засаа яруул минь одоо нөгөө хүн амьтны сонирхоод аваа явцгаа миний бүжигчин засаа яруул юм аа. Одоо залгуулаад заан да одоо. Тэгэхээр тэр танаахаас тэр бүжиглэг засаа яруулыг авч явсан магадгүй циркэд авчихөөр авч явсан гэж магадгүй шүү дээ. Магадгүй тийм. Циркэд бол бас ингээл янз бүрийн гоё үзүүлбэр үзүүлдэж шүү дээ. Тэгэхээр ингээл амтын шувууд энэ төр ингээл янз бүрийн бас даалгавар биелүүлэл бүжиглэж мжиглэл байдаг. Тэгэхээр ер нь бол магадгүй одоо бас таны тэр
танаад байсан тэр бүжиглэлтэй шууг бас тийм зөвөлтэй ч авч явсныг үгүйсэхгүй шүү дээ. Тийм шүү. Магадгүй тий. Зэрэг чинь тэгээд галуу байна бас тий. Галуу чинь бас хөөрхөн бас бүжиглээд дарарарам пам пам дарарарам пам пам гэж чил ингээл явдаг ч хойд тийшээ ингээл. Тэгээд цуваа цуваагаар манай галуу цув цуваар явна. Яг ингээл аялын гот нь цуваа цуваагаар араараасаа ингээл цуваагаар ингээл явж юм чи. Гөө муудаа явна шүү дээ ингээл. Хайрна. Тэг намптай явна. Ингээл тал дээр ингэж хараа. Танд юу н тийм бодол төрх юм уу? Тэ одоо бас тэгэхээр та бол ажил хөтэл байгаа л та цэцэрлэгт одоо ардын хүмүүстэй ажиллана. Тэгээ тэрний хайжгаар гэртээ яриад бас хэдэн шуудтайгаа ажиллана. Болдог бол одоо та нэг авиаст гэсэн шуудаа түүж авч байгаа тийм нэг баг үүсгээд номер үүсгээд тэгээ энэ тэнд бас тэрийг тоглоулаад магадгүй одоо Монгол улсын төв циркт аваачаад бас дундуур нь тоглоулах юм бол бас их гоё юм аа. Би зүгээр л тэгэж бодлоо. Та ер нь бас магадгүй бас нэг тийм бодол төрж исэн юм болов яаж исэн бэ? Уу гэнэ. Гоё л доо тэр одоо төвчнээ санаа. Тийм боломж л байгаа үстэ. Байлгүй яхаа байлгүй яхаа одоо ингээл ичгэн 4 5 настай хүүхдээ яоч зааж ин ятга зааж ин одоо тэр 4 5 настай хүүхдээ өнөөдөр яоч тоглоод ятга тоглоод жалан мар тоглоод тэгэл одоо ор сардын дүү сарны дүү яг гатуша дээр тоглож байгаа юм чинь нэгөө. Тэхэр чинь нэг бүжиг чинь мэдээ нэг хөжимд бас энэ амтын шууд чинь бас юм захарч бас юм суурна. Би одоохондоо бол ажиллаа хийж байгаа учраас одоо бас нэгтгэж гарсаа дараад одоо тэгээл айгүй шунуултай юм заагаал ингээд явна да тий. Айгүй л одоо тэгэж штэ. Монгол улсын соёлын тэргүүний ажилтнаа дэлгэрмаа гэх циркийн тайзан дээр баахан нөгөө нугас галуу одоо засд хэрүүлээ дагуулж гарч ирэл одоо бас их гоё номер гарч магадгүй штэ. Юу юмиг таашгүй штэ. Яг үнэ юм яаж мэдгүй бас гарах юм байх хөө. Тэр таныг бас сонслол та бас нэг их одоо сайхан хөдөлмөрч. За тэгээ ардын багшиг бол одоо бас нэгэн олон жил хийсэн тийм ээ. Тэгээд таны одоо сурагчд цэцэрлэгийн сурагч дундаас бол шавнараас бол одоо олон сайхан урлагийн хүмүүс бол төрөн гарч байгаа хаа. Ягаад гэвэл багшны юм сайхан авистлаг гэдэг ерөөсө бүх төрлийн авистлаг. Тэгээд магадгүй танаас таныг бас амьгийн зүгээс бол бас их олон сайхан шагнал авсан баг тийм. Оо авдаг яг амьгийн бүтээж байгаа шамгийн шилдэг багш, амьгийн тэргүүний багш гэл ингээд хүмүүс нүлээд өшнө шагналгаар өгсөн л тоо. Тэгээд одоо хайр шанал авсан юм чинь од мэдээч одоо тэгэл улам л одоо хөгжүүлдэг хөгжүүлэл улам л хөгжүүлдэг юм заагаал ингээл авьсан хөгжүүлэл явчихна. Аймгийн одоо манай шавнер чинь одоо юу штэ соёл урлагийн сургалт байна, хөгжимчин байна, дуучин байна. Одоо бүгд хүнтэй суугаад сууд ингээд гараад гараа явчихсан. Бүгд одоо энэ тэнтэн театрт дууч хийж, бүжигч хийж, хөгжимч хийж, өрөнгөө аймагт одоо яоч тоглож байна. Нам ингээд нөхөн байна. А тэгэл одоо манай энэ 15 14 15 оны жилийн жил болохоор нэг уусын уралдаан болдог манайх нь аягүй дандаа барьжилнэ. Сая 5 сард ч нөгөө уран жиргээ гэсэн юугаар манайха бас аймагт 1 2 дугаар ярианд ороод усад очиод 21 аймагтаас 3-д нь ороод хүрээд ирлээ. Бүгд нэг хэмжилтэй явж байгаа. А бас найралд бас болд юм байгаа. Жил болгон дандаа нөгөө аймагуудын цэсрүүдийн хооронд одоо 12 улс төрлөгийн цохой байгуулсан найралд үн тэмцээ явагддаг юм байгаа. 30 хүн төмөрлөлт үнтэй. Энэ хүртэл одоо бас ингээд амжилттай оролцоод ээж аваад нэг туслана хүмүүс тийм маань ээж аваад туслана багш нар нь туслана. Тэгээл тэр бүхнийхэн хамт хүчээр өнөөдөр аа сайхан ингээд гавья шагнал нь аваад ингээд явчих шиг. Бас их олон шуудтай юм аа. Өөх одоо орж ирсэн жилэрээс нэг амтны үрэлэн дотор ороод ирсэн юм уу те. Зарим нь ч одоо би барыг нэрлэж мэдхгүй одоо ичнээс төрлийн шуу байгаа. Тэгээд одоо энэ шуу болны бас зан ариншин бол бас өөр өөр байдаг бах те. Дээрээс нь бас гахаа байна. Гахаа тижээсэн уура барнаа гэж одоо үг хүртэл байдаг шүү дээ. Ер нь одоо таавал бүр одоо ууралтгүй байх тийм одоо хамаг уур гахаа махаага хариулаа уураа барчихсан. Тэгэл ер нь их завгүй хөвгөлтөө одоо юу гэж хэлмэд их сайхан хөвгөлтөө завгүй л ажиллаж амьдэрд юм уу да. Оо манай хүн чи их юу амьд чи хобитэй. Ер нь нэг намаг арилжаас эргэлт нэг амьд аваад ирсэн байв.
ямарсандаа ямар их амт авчир тэндэ хүчмэд наач нь одоо зүгээр зүгээр сайхан од нэмтдэг хараад байсаа сувж байла. Гэхдээ ингээд тэгэл юм ихтэл гахааод ирсэн. Юм ихтэл дахиад ч угаасав тэр анхнаас нь нөгөө дахиад ягаал тэгээд засад тарвал нугас галуу гэл ингээд төр бүр таван төрлийн л тийж амч найгуу. А тэгэл одоо энэ хүмүүс ярьдаг ч айгүй ууртай одоо гахаа мөлхөөр уурна бардаг уур болдон гинлээ гэдэг. Тэгээ би л айгүй замдаа би уурлаж ч айгүй. Өөс нэр хэдэн гахаанууд нь ядрагаа төмхөний танаруу нэрхтээд тэгэл уурлна манай хүн. Аа тавраг нахлаар миний өгчсөн нэр өстө хөөрхөндөө гэсэн чинь юу тавраа гараад өнгөлт ямар хөөрхөн гэж. Өө бүтэц үцэсэн цагаан хөөрхөн юм гарч байгаа юм айгүй. Ямар хөөрх юм бэ ямар хөөрх юм бэ гэл ингээл юу пи па гэсэн юм чинь баахгүй болчих юм чинь. Тэгээ айгүй амчин шуудыг хайрт болд юм чирэн. Ихний ойдохгүй. Эмч шууд одоо ингээд харгалч нэг аюу гоё штэ юм. Тэгэл ажил дээр өстө хүүхдүүдтэй бүжгнаал хүүхдүүдтэй маа заагаал ингээд гэрте ирэхлээр хэд амтнтайгаа ингээд бүжгнаал өглөө өглөө чинь одоо тэгээ засаа таруул ингээд бодом одоо өхөр. За сайн байцхан нөгөө хүч өгч амт амт байна уу гэхэл. Гэл дугуур найгуу. Сайн байхгүй л гэж байгаа юм би бодоо аюу бодоо айгуу. Тэгэл ногс ер нь шууны хил ер нь гадрал дөвлөж юм шүү. Бүр тэжээг ингээд бүр ингээд хоолоод унтлах сурчт юм биш тэ айгуу. Одоо дахиад шууда бодоо гэж тэ. Тэр бүгдрүүг өгөөд ирнэ байгу. Тэгэл будагийн засчих түр будагаа идэл. Тэг дагаад гүчэн хүмүүс барих юм бол араас бүгдөө ингэ уйраа дагаад явчихна. Аа галуу нуух галуу малуу бол бас юу шүү дээ. Аа ингээд пүмпүмпүмпүм барихны явах чинь бас дуугараал одоо хоол яг хоолндоо орох чинь хоол өгч нэг мэдээд бас ирж бас хоол идэл явж юм чийг. Аа нуух сүлтэр их залчоо нуух сүл ёо хийрүүлж хэжигтэй хурдаас баг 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 гэлт амар удаа явна. Ингээд хоёр тийч ингээд альс хурцмэр. Хурдан хоол идэж хурдан идэж гэл хэрж байгаа. Баг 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 гэл. За явчихна гэдэг юм бэл байгуу. Одоо байгуу. Одоо хилийн хөрлөв юм одоо ойлцчдаг болчих юм чи дамжин одоо тэлжээсээр гадаг байгуу тий. Хоол ундаад бүр ингээд сурцсан болохоор чи айгуу. За нуухс ирж нэ хоол идэх нүгэ. Хизээ хойно бүр ингээд бүх амт хоол идэж дуусах хизээ хойно л ирж байгаа юм чи. Гүм удаа. Явтай. Энэ дэгдэгнүүдийн хөөрхөн, галууны дэгдэгийн хөөрхөн, нуусны дэгдэгийн хөөрхөн, энэ хяруулын дэгдэгнүүд бас хөөрхөн. Гэтэл хяруулын дэгдэг болохоор нэг жижигэн дайг нөгөө өнгөн болохоор цагаан, алаг малаг. Тэгээ томроод ирэхээр ингээд нэг өнгөн төмөрчтэй юм лээ гоо. Нуусны дэгдэг, галууны дэгдэг болохоор шав шар мөртлөөд томроод ирэхээр бас ингээд хөөрчнээ гоо. Дахин дэгдэг үл их адтай. Оо яан гэж үрсэ. Нөгөө хяруулын дэгдээхээ нуусны дэгдээхээ чи хоол идэх гээл ингээл ингэж яхад алюжиний дуугар ороод ирсэн гэлцүүл хайж байгаа. Гарч замч байгаа. Айгу хурдан хоол идэх, хурдан өснө дахин дэгдээх айгу. Эдрэгүүд бол айгу хөдөлгөө ихтэй. За баярлалаа. Тэгээ бас их сонирхолтой сайхан яриа өрнүүлсэн Монгол Улсын соёлын тэргийн ажилтан Дэлгэрмэ багштай бас их баярлалаа. Тэгээд манай нэвтрүүлгийн бас нэг сайхан хэсэг байдаг юм аа. Танилцсан, уулцсан хүмүүстэй сайхан боломж болоодгий. Одоо энэ цэхэр дэлгэцийг ашиглан тийм ээ. Монгол орны өнцөг булан бүрт суугаа амьдарч буй одоо хайртай шавнартаа за мөн одоо ахトゥ хамаатан садандаа найз нөхөдтэй чин сэтгэлийн халуун мишлэг төвшүүлээч. Дууны хамтар. Оо хөөе. За тэлгүй яхад одоо ингээд ийм сайхан хүмүүсээрээ ийм сайхан шавшаа олж байгаа учраас одоо ингээд шавнартаа одоо хайртай ахагчтай одоо найс нүхтдөө те одоо бүгдөөрөнд нэг юу сайн сайхан нүхсэн өрөөгөө одоо ингээд сайхан амт шуу сонирхдаг бол ирж одоо сонирхоод одоо сайхан амт шуу одоо ингээд харж үзээрээ аа одоо тэгээд та нартаа одоо ингээд энийг дайландуулаад одоо сайхан айдууны цанхэр гадаг барья би бас миний мэддэг бол төрнэ за одоо олонд болохоор одоо аль дууганд болд юм лээ гэж одоо одоо дандаа цэлгийн машин дуугч машин дандаа цэлгүүдийн дуу мэдэн штэ ингээ дандаа хөөгдөд дандаа цэлгийн цэлгийн дуу байсан дээр гоё штэ яадгийн таны бас ажлын нэг л хэсэг юм чин те бас гоё штэ одоо маань хүмүүс бас хөөгдөд үзээ сууж байгаа ягаад тэгвэл ингээ дахиад шуу амтан гээл гараал одоо та бүхний ярээний наагур цогор гарч байгаа штэ тэгэхээр бас хөөгдөд маш их үдчихэж байгаа учраас та одоо Монголын өрс маш олон болголтгүй гэдэг одоо цэлгийн багшийн хувь те бас хөөгдөд зөриулээ хөөгдийн дуу дууж болохгүй юм байхгүй шүү дээ. За тэгвэл ингээд одоо шавнартаа одоо ингээд хөрхөн одоо хөрхөн шавнартаа авиаслы шавнартаа одоо багш нь цэргийн багштай байрлаа гэдэг дуугаа одоо дуулгаж байна. Төө хөрөхгүй жахан гартны толомоо байруусан дүрсэн ихшээг асар төсгөөж том болгоод бидний өсгсөн багшаа багшаа баярлаа багштан баярлаа багша багша баярлаа цэцэрлэгийн багша
Тин тири том тар алхаж явахд мен тэнцвэр болж бидний өсгсөө бүгэн сайхан дуган аялаад бүх дэлхийг бүгдэн уяраасаа багша багша баярлаа багштан баярлаа багша багша баярлаа сэтрэлгийн багша яа баярлаа. За тэгээд сэтрэлгийн багшийн тухайдууд бол гэх юм их сайхан бид ягаад гэвэл нөө олон төмөр хүмүүсд одоо ингээд сайн ингээд авиасыг нь хөгжүүлээд явж байгаа. Авиастаа болгож өгч байгаа. Ингээд аюу сэтгэлийн багш их гоё штеп хүмүүсийн сайхан хүмүүсийн сайхан цагаан сэтгэлийн сайхан одоо хүмүүсийн сайхан сэтгэлийн над дэрж байгаа юм чинь тийм. Тийм учраас хүмүүсдээ хараад олон юм заагаад юм сурах хэл боддог штеп би ч юм аа. За баярлалаа ингээд танд болон танаа цэцэрлийн хүмүүсдэд танаа гэр бүлд ад жаргал хамгийн сайн сайхан бүхний хүсээрэё. За баярлалаа та хүнд ажлын өндөр амжилт хүсье аа та нартаа. За гадаа нар шараад гөөмө халуухан байна да. За ингээд манай бас зорж ирсэн айл маань одоо Дархан Уул аймгийн Дархан сумын 1-р багийн нутагт байдаг одоо өрхийн туслах аж ахуй эрхэлдэг Цэрэндорчх гэдэг айл байгаа. Ингээд бас Цэрэндорч ахтайгаа тийм ээ энэ аж ахуйтай танилцъя. Та бас өөрийгөө танилцуулаач. Урд нь ямар ажил эрхэлдэг байв? Бас яагаад юм туслах аж ахуй одоо эрхлэх болов тийм ээ? Ахан намайг Цэрэнгийн Цэрэндорч гэн. Энэ Дархан Уул аймгийн харьяат энэ төрж өссөн. Одоо 1-р багт одоо сүүлийн 10 гаруй жил амьдарч байна да. Би энэ шин дарханд байранд байж байгаа энэ төлөвсөн. Ер нь энэ аж ахуй эрхлээ. Энэ болцооны хайраар бас амьдралдаа нэмэр хийл гэж бодож байна. Гэр хоролд ирсэн байгаа. Тэгэхээр энэ Дархан сумын 1-р багт амьдрд юм аа. Тэгэхээр энэ хашуу ингэ дагаж хавслуулт юм аж ахуй эрхлэн. Тэгээ одоо та нарыг ирсэнд баярлалаа. Одоо тэгээд үд чарах, сонирхах юм байв, сонирхцгаа гэж бодож байна. За танаа энэ хашин дотор бас их сонирхолтой. Тэр болгон одоо Монголд бас илбэг байдгүй тийм ээ. Одоо цацагт хяруул гэж одоо шуу байна шүү дээ. Хойд иш ороо сонирх яах вэ? Болоо шүү дээ. За энэ цацагт хяруул гэдэг чи одоо бас их олон янзын өнгөтэй байх юм аа. Тийм ээ тийм. Наад чи одоо эрен тэр биерхүү том нь. Энэ одоо өнөөдөр их халуун байна. Аа. Наад чи одоо халуун амтнал юм болохоор бас одоо сүүдэр бараадаад одоо ингээд нэг хоол тажил ээдэд. Өдөр бол хоол тажил бол нэг тийм айхтар сүрхий юм идэхгүй шүү дээ. Юу идэхгүй юм? Будаа энэ навч ихэд нь. Навч өвс ихэд нь. Одоо энэ одоо энэ захтараас одоо ингээд энэ сайхан павлонд тэлж ягаад ногооны хайс одоо ингээд хог бахтаг юм. Тусад нь ялгуулж авчирвал үгүй дээ. Энэ өөрөөсөө бол одоо ашигтай сайхан шүү. Тийм. Өөрөөсөө одоо ингээд хосоороо 300 сая төгрөг нэг ширхэг өндгөлж байгаа хэр бол одоо 150 сая төгрөгөөс доошоо байх байх. Нэг ширхэгийн өндөг нь хотлоо 60,000. Дарханда одоо тандгтаа өгөхөд бол 50,000 гаруй гэдэг. Жилдээ нэг 80 өндөг гаргана. Тэгээ номхоо нэг томоотой тийм шуунууд өгдөө. Өөрөөсөө сайхан дарна. Үржил одоо шуу өсгийгүү л байна шүү дээ. Хяруул байхад болно. Амьд инкубатор. Одоо нэг сүүлийн үед одоо нэг том сая 500 2 сая ингээд одоо автомат хятад инкубаторууд орж ирж байна. Тэг өндөг ховор болсон. Эхний одоо гадар тариалан хөвчөөд байна шүү дээ. Удаа тариа их тарьдаг болсон ч гэсэн тижээлийн будааны үн дэлхийн зах зэрэг дээр өссөн Монгол төсөд тижээл жоохон ховор. Тэгээ илүү дутуу одоо инкубатор гэх шаардлага багх. Өдөр одоо жилдөө биш та даруулаг бол 3 дарна. Наш. Энэ одоо өнгөн бас их гоё юм аа. Бас энэ тогос могос гэдэг шиг л одоо энэ харалтаа далавчных нь энэ юуг нь харалтаа. Тэгээ наач одоо тогос шиг ногоо могоо солонгороод одоо энэ халуунд бол байж та наад учрын байж та. Ийм болчиход байгаа юм тийм ээ шүү дээ. Серүүн одоо үгүй сайхан ингээд яах вэ? Тогосны төрлийн шуулда одоо Айгуугийн энэ бол айгуу харагдаж штэ өнгө нь ар солонгороо. Наад ингээд сүүлээ бүр ингээд яг дэлдгээд тогос шиг болд. Ингээд уурлаад одоо хоорондоо ингээд уурлах. Яаж уурлуулах вэ? Нэг хоёлоо уурлуулах уу? Уурлуулж болж байна. Нэг одоо уурлуулж болно л да. Тэгтээ байна штэ. Заавалч гоо тэгэж уурлуулж ингээд байх шаардлага байна уу гэдэг. Наад бол ч юм уу сайхан даарна. Одоо ингээд өөрийнхөөсөө гадна одоо энэ байна. Ингээд
Энэ одоо нугасны дэгдэхэд дарсан хэрэг. Нугас энэ дандаа нугас дарсан байна ингээд. Одоо засагт хэрүүл байж нугасыг дараад байна уу? Тий, одоо тэгээ нугасыг дараад өөрөө ингээд дагуулж гүгээд өсгөх чинь. Оо, ямар гоё юм. Тий. Эдээс ийм шуу байхад бол шуу хүчээр өснө. Дарахгүй байна гэж байдгүй тийм. Хавар одоо 2 сараас гэсэн бол дараад л байна шүү дээ. Над мөнгөрт дараа хэвчтэй. Одоо энэ засагт хэрүүл чинь дарсан үндүүдэ хамгаалах уу? Одоо энэ одоо ихэнх юм шиг л байна шүү дээ. Одоо баг л. Ээж нь юм биш. Ээж нь толчж шүү. Ээж нь тэг тийм юм гэж голохгүй ч юм уу шал өөр биш үү өөртөө надаа бүр үлдрэгсээ бүр хамаарахгүй юм байна шүү дээ өндгөлөө бол дарж яддаг юм шиг үүн тэг өөртөө ингээ дагуула өсгөөд гүүчэн бэнчээч бүр жижиг нь инчээ ч дээ бүр хамгаалаад ингээ дараа өөрөө биеэр ингээ тойрч мөрс хамгаалаад шүү дээ чама ороо дэгдэхийг нь барихгүй бол чамд дайр шүү дээ тийхүү тий хара айгүй хөөх ингээ дараа шүү биеэр ингээ хаагаад хамгаалаад ихгүй шүү энэ одоо ингээ нугас тарцсан байна тэгээ байр суус бол нэг тийм сүртэй юм ордгоо юм уу? Ааха. Гадаа бид нар бол одоо яг ингээ хөлөмж ашиглаад байна шүү дээ. Хөлөмжийг байна шүү дээ. Ааха. Энэ бол нөхөж ногоо тайдаг одоо солонгосын юуны хөлөмж энэ дууштараа авсан дээр гисчихв. Аа одоо нэ төсний хөлөмж ч үү дээ. Аа зөө. Энийг ингээ нэмэлт торлоод энэ дотор одоо ингээ сүйдвчтэй тор татаад өвөл өвөл бол 100 одоо бас сүйдвэртэй байхгүй болохгүй. Тэр дээгүүр одоо ингээ сайхан өндгөлчтэй хэдэр ингээ өндгөлдөг суултрууд нь. Өвөл энэ дотороо амдирчин да. Ямар ч юм илүү дутуу байр суусахгүй байна. Энэ одоо дарах гэж байна. Дарах гад. Одоо бас өндөг нөхөд өндөг үзүүлэх юм бол тэгээ дараа. Өндөг юм. Тэгээ одоо энэ өндөг гэсэн юм. Энэ ингээд нэг ширхэг өндөг нь болохоор энэ одоо тат хяруулын өндөг гэдэг. Энэ одоо экологийн цэвэр бүтээгдэхүүн. Тэрнээс гадна энэ биш дээ өөрө тоосны төрлөө ховор шүү. Тэр болгоны хэлбэр байдгүй. Энэ 2006-7 оноос хойш ах нь одоо манай тэр сэлэнгийн явцаа гэж хүүхнээс 7 өндөг авчирал дахиад даруулж бий болгосон. Оросоос хэдэн өндөг оруулж байна. Бид тэр яса 2007 оноос хойш тэрнээс одоо хойш ингээд үрчээд байгаа нэ. Монголд орж ирсэн. Над нэг 100 гаруй юм хяруул байд. Тэгээ яг сайхан талархлын баяраар энэ Америкчууд ихэдэн. Аа. Ер нь шил ус сайтай өөрөө ихтэй тайвшруулах тийм өндөг юу н махан тайвшруулах тийм мүлчлэгтэй. Мүлчлэгтэй ийм шуу байд юм аа. Энийг бол одоо би нэг доо анх 7 өндөг аваад тэрийгээ өштэй тэгтэхэ болгож өсгөж ягаад гэвэл 7 өндгнөөс одоо энэ засгэрулын сүрэг үүснэ гэдэг чи одоо гайхалтай юм аа хүний хөдөлмөрлөлтөө олон жил одоо яасан бэ ихт зарж миний амьдрал бол энэ маш их нэмэр болдог гэдэг аа зөв тэгээ ах нь одоо энэ хяруулаасны гадна дахиав ээ галуу ээ нугас ээ бэжин хар аа янэнц гахав ээ энэ олон амьтны чинь тэжээхийн тулд ба штэ одоо санхүүгийн их гол их үсэр маань энэчнээс уран дулаан цэгтүүд одоо эднэрэс л байт юм да тэгээ чи бодох та нэг ширхэг өндөг гаргах 50,000 төгрөг тэгээ өөрсдөө нэг өөрөө цацх яруулал нь өөрөө 150 хүрдэг хэр чинь тэгээ ер нь нэг 90 хоньны үнэтэй л тэ тэгээ ер нь орчин ийм байгаа одоо ингээд сайхан мал заллаад маллаа одоо төдөө одоо яг нөгөө хуучин монголоор ингээд амьдэрч байгаа сайхан 1000 болсон малчд бол байна. А бид нар бол одоо өөрсдийн хэмжээнд өдөр чи цаадаа ингээд манай ашааныг хаашаа шахаа нэг 45 мэтэрлэн байгаа шүү дээ. Энийхээ хэмжээнд тэгээ гахаагаа тэжээгээд хажуугаар нь шуугаа өсгөөд одоо өөрсдийн амьдралд одоо нэмэр хийж чи одоо хүний хөдөлмөр дээрээс нь хөдөлмөрж байгаа юм чи үр ашигтай байхын тулд энэ утгаараа тэгээ чи одоо цаагаараа бас одоо сум орон нутгатаа бас одоо хэрэгтэй юм уу? Танаа хэрэгтэй юм үтэж яах гэж танаас айлг үтэж яах гэж боддгийн шүү дээ. Тэр цэцэрэг сүлээ босгож ин тэр. Тэгээ одоо надад бол ингээ уурлаа зодлохгүй үтэж юм бол би чамд гаднаас ууш та. Гаднаас тэрэг авах гэж. Аа. Би байж надад л. Аа, энэ нара ёо энэ нар сүл нара сүрттэй юм аа. Уурлаа. За. Энэ гаднаас биш та хараа. За, одоо энэ гад үзэх үү? Гад үзэх үү? Одоо надад сайхан. Сайхан зодлоноо за. Туу. Зодлоно. Энэ юу нэг ихэд ах ингээд байд штэ. Аа. Аа, хараа. Хооронд одоо.